Гайхамшигт дижитал циркэд тавтай морил. Миний нэр Окей. Би энэ циркийн дарга байна. Мөн би та бүхэн хорвоогийн хамгийн ам амгаан зүрх цогсон тос баяр хүсэн мужис бүрийг тосоосотой баяртай байна. Тийм үстэй, Бобол? Тийм шүү, Кейн. Та өнөөдөр гэр төлөвснийг харахад хүлээж тэвчихгүй нэ. За, тэгвэл цаг үрээд явах вэ? Шоунд шууд орцгооё. Кейн, энэ чиний ботуудын нэг үү эсвэл энэ шинэ бацаан уу? Тэр энэ шинэ дүр юм бол бүгдээрээ дуугаа эхнээс нь дуулах нь дээ. Би лав дахиж дуулахгүй шүү. Ямар гэнэтийн хэрэг вэ? Манай ертөнцөд шинэ хүн орж ирсэн байна. Яаж чинь үе харыг тайлах вэ? Наадахаа сайн татаад ээ. Тэгж байгаа салчтیں۔ Юу болоод байна? Би нэг VP зүүсэн чинь одоо энд ирчихлээ. Та нар хэн юм бэ? Яагаад би тайлж чадахгүй? Би хаана байна? За эхлээд тайвширцгаая. Бүх юм зүгээр болно, шинэ хүү. Бүгдээрээ л энийг туулсан. Чи зүгээр л ухаан санаагаа төвлөрүүлэх. Ямар болоод байна? Юу? За, болохгүй шүү, ховор минь, энд тийм бузрыг хийдэг зөвшөөрдөггүй байгаа шүү. Манай гайхамшигт дижитал цирк бол бүх насны хүмүүст зориулсан орчин билээ. Таны учирсан энэ орчин бол гайхамшгаар дүүрэн ертөнц. Төсөөлж чадвал юу ч болно. Хараалаас бусдаар. Я П Оо, бурхан минь. Тэгэхээр би яаж эндээс гарах уу? Юу, сандраад байх юм биш л дээ. Гэхдээ эндээс гарна гэдэг Чадахгүй. Юу? Чи дутаач. Гэхдээ тийм гарч болохгүй. Шинэ гэртэйгээ танилц. Шинэ биетэйгээ бас. Шинэ гэр? Юу гэсэн үг юм? Залуусаа зөөлөн бай л даа. Би тэнд гацаад олон жил болж байна. Кингэр маань энд хамгийн удаан л байсан гэдэг. Хэн нэг шавжны цуглуулга ярьснуудаа. Тийм болохоор манай ава галзуу. Аа, за, одоо л ойлголоо. Энэ чинь зүүд юм байна. Тэгэхээр би дуустал нь тоглоод байвал сэржих юм байна, тийм ээ? Өөрөө л мэд дээ. Би энэ маска эвдчихлээ. За, Кейн, шинэ хүндээ зориулаад адал явдал хийх юм уу, яах юм? Юуны түрүүнд шинэ гишүүндээ циркийн нэргэн тойрныг танилцуулъя. Явцгаая. Энэ бол циркний ясал. Энд та бүхний амьдрах байр байх бөгөөд төрөл бүрийн тоглоом наадамнууд мөн зохиогдох болно. Эдгээр хөгжим Бөмбөгтэй сан миний голь зэрэг орно. Харин энэ бол дэлхий. Чиртээ дижитал нууранд сэлж болно. Эсвэл дижитал паркны тоглоом дээр суугаарай. Үдэш, өдөр, орон мэдээ. Тэнгэрийн байдлыг таны хүслээр. Тэгээд байгаа нь лин юм уу? Мэдээж үгүй. Энэ бол огторгуй. Бид огторгуй руу аялаад байдаггүй. Энд юу байдгийг би ч мэдэхгүй. Наа чи Бид энэ дэлхий дээр л байж байдаг. Миний олон зуун нүдний хараан ор. Сайн уу, Кейн? Би чамд хайртай. Яна сараа дүрсгүйдэхээс өмнө хурдан буцъя. Хөлээ, наадах чинь юу вэ? Вөх, зэвсэгч дуудъя даа. Надад даатга дарга. Чи яагаад ийм юм бэ? Байж байгаарай. Тэнд миний харсан хаалга гарах гарц байсан уу? Эндээс гарах хаалга мөн үү? Юун гарц? Эндээс гарах зам байсан бол бид нар аль үжи зайлцсан байж байсан. Харин тийм, чи юу яриад байгаа юм бэ? Танд би амлая. Циркэд шидэт гар хаалга гэж байхгүй. Таны харсан тэр алга дижитал хий үзэгдэл. Таны оюун санаа дижитал орчинд шилжиж байгаагийн шинж. Гэхдээ би харсан штэ. Дижиталын үзэгдэл. Өөр сэдвийн талаар яривал ямар вэ? Жишээ нь таны нэр? Миний нэр? Миний нэрийг Бурхан минь, би яагаад нэрээ санахгүй байгаа юм бол? Дижитал циркэд орж ирсэн нэг ч хүн нэрээ санадаггүй. Миний үдээс дундаар байдаггүй ганц хоёр зүйлсийн нэг нь та нарын ухаан байдаг. Тиймээс би танд шинэ нэр л олж тусалж чадна. Миний нэр хэн юм бэ? Хөөрхий толгойгоо зовоогоод хэрэггүй. Таны шинэ нэр хэн ч байж болно. Ямар нэр бодож байна даа? Юу, надад хамаагүй, зүгээр дураараа сонгочих. За, харцгаая. Таны шинэ нэр. Надад Таны зөв аимшигтай. Дахиад үзье. Таны шинэ нэр Помни. Юу? А, тий. Нөө миний бодлоор Таны үздэг зөв шүү, Жакс. Шинэ гишүүн Помнитой цоо шинэ атлет зохиох хэрэгтэй. Надад чинь нэлээд 5 минут болж байна. Их бай! Та атлет дуртай юу? Тасас, гайхамшиг, аюул, аймшиг, үдэл байцаасан, үхэл, хүчин, хүч, хөнгөн бисо. Муу шивич харах. Аа, надад нэг хамаа. Та шинэ гишүүн учраас таныг дижитал циркийн орчинд дасгах зорилгоор энгийн гэр дотрын атлет зохиоё. Ээ, үгүй бурхан минь. Би гэрийн адлал хүсэхгүй байна. Санаа зоволтгүй зүг. Би оролцох буй байж болох төв моторын атлет зохионо. Өнөөдрийн атлет бол Глой гүйдэг барь. Яг зөв. Цирк дотор хаа сайгүй Глойкууд тархсан байгаа. Мөн та нар бүгдийг нь барих ёстой. Гэхдээ тэд юу юм бэ? Сайхан асуулт нь Бобо. Тэд Бас тэд нар яадаг? Бас тэд нар яаж? Глойкуудад сахилгагүй бяцхан амьтад бөгөөд замдаа таарсан бүх юмыг хулгайлна. Яагаад энэ дүрсгүй дүрсүүд ингэдэг вэ? Яаж тэднийг зогсоох вэ? Тэрийг та нар олж мэднэ. Амжилт хүсье. Мөн сайхан зугаацаарай, миний баатрууд. Сая юу гэж хэлчихв? Аа, тэр бол Кенни зохиодог адал явдлын нэг нь. Зүгээр л нэг бид нарыг саатуулах хөгжилтэй юм өгч нөгөө гал зуурахаас сэргийлдэг. Өөртөө л хэлээч. Миний хэрэг гарах юм бол зүгээр л зайлаарай. Оо, бурхан минь. Аа, бурхан минь. Хэн нэгэнд туслаач. Яана, Зүүблийг алчлаа. Тэр ч яг бүгдээрээ явж юм идэх үү? Oh, Бэц, бүгдээрээ кофе дээр очъё. Помнитой уулзахад их баяртай л байна байх даа. Миний мэтрэмжгүй цайз! Та хамт явж кофе мог шалгачаад ирэх үү? Үгүй ээ, ямааргүй байна. Кофмо галзуурсан юм шиг байлаа. Сүүлд өөртэй нь ярихад амандаа нэг гар хаалганы талаар бутнаад л байсан. Бараг чам шиг Помни. Чи ч бас солиорч байгаа юм болов уу? Гэхдээ хүлээ. Тэгэхээр нэрнгээсээ гарах гарц байгаа гэсэн үг биш үү? Эсвэл бусдаасаа дөрөөлөд ухаанаа алдаж байгаа юм болов уу? Тэгвэл би түүнээс асуусан дээр байх. Аа, энэ жинхэнэ байсан бол яагаад гэвэл энэ жинхэнэ биш. Учир нь энэ бол зүүд. <laughs> Нөгөө зүүдэндээ итгэцэн л байна. Аа, чи яагаад над руу тэгж хараад байгаа? Би юу ч хийсэн чи яах вэ? Хүмүүст инээдтэй юм болохыг харж л байвал болоо. За, эднээс залгаж гүйцэж шүү. Чи би Помни гурвуулаа явж Кофмо дээр очино. Тэгэхээр уйлан хай зөнөг өвөө хоёр үлдснээрээ зүүблийн асуудлыг шийднэ. Энэ хоёрыг хамт явахад мань тохиромжтой зөв санаа гэж бодож байна уу? Тэгэлгүй яах вэ? Энэ орчинд багийн ажиллагаа сайтай хамгийн сэтгэлийн хаттай хоёр юм байна шүү дээ. Явъя охидоо алиалагчаа дооглоё. Миний нэр Мимээс дахиад эвдэрч эхэллээ. Аа! Гэнго. Чи намайг цочоочлоо. Тэгэхээр энэ бидний амьдардаг газар. Өөрөөр хэлбэл шөнө унтаж амардаг газар. Уг нь бид заавал унтах хэрэггүй ч гэсэн хааяадаа бүх зүйлээс амралт аваад өдөртөө хийх дадалтай байх нь сайхан байдаг тийм ээ. Чамд бас нэг өрөө байх ёстой доо. Оо хар даа, чамд аль хэдийн нэг өрөө нээгдсэн байна. Би огт ойлгохгүй л байх юм адал явдлуудын учрыг нь оролцох ямар хэрэг байгаа гэж яагаад эндээс гарах гарц хайдаггүй гэж. Яг уу эхэндээ тэгдэг л дээ. Анх ирсэн үедээ. Гэхдээ хэсэг хугацааны дараа чи эндээс үнэхээр гарч чадахгүй. Гарт баригдахааргүй зорилгоны ардаас гүйгээд л байвал галзуурна гэдгээ ойлгодог. Тэгээд бүр сүүлдээ чи бүх юмны утгыг хайж асуултандаа хариу хүлээсээр байгаад яг өөрийгөө хэн гэдгийг амьдарч байгаа шалтгаанаа ч гэсэн мартаж эцсийн цэг дээр ирэхэд маш аимшигтай зүйл болдог. Аа, Тэр ч өнөөдөр шийдэх асуудал биш. Юуны түрүүнд энэ адал явдал бидний оюун ухаан, сэтгэцийг эрүүл байлгаж сатааруулах зүйлийг бидэнд өгдөг. Энэ үг зүүд байгаа нь яамай да тэ Помни? Би яагаад энд ирчихв? Юу хийж байгаа лээ? Бид нар найзыгаа эргэж байна. Ха, өрөөндөө байхгүй юм болов уу? Зүгээр байдаг байгаа. Зүгээрээ хүлтэй надад өрөөнийх нь түлхүүр байна. Чи юу яагаад чамд хэний ч өрөөний түлхүүр байх ёсгүй шүү дээ. Надад бүгднгийнх нь түлхүүр байгаа. Та нар зүгээр л байсан шүү дээ. Ингэхэд би өрөөнд чинь нэг юм үлдээсэн байж магадгүй шүү. Тэгэхээр олохоороо дуудахгүй юу? Чи 60 үлдээс айхгүй үсттэй. Jax! Тэр миний ганц айц чи яагаад ингэж байгаа юм бэ? Яава, би өөр юм үлдээсэн чинь билүү хэн мэдлээ. Болсон хонь л мэднэ шүү дээ. Аа, би энийг хайж байсан шүү дээ. Хараад байж байсанд баярлалаа, Кофмо. Миний явлаа. Bye. Аа, Кафмо гажигдсан байна. Энэ зүгээрээ. Энэ юу вэ? Аа, тэр миний түрүүн ярьж байсан аймар зүйл шиг тэсэж чадахгүй байх оргил үе. За байж, магадгүй Кенийг дуудахаас өмнө засах цаг байгаа байх. Воо, Кафмо сасагтаа бид дотн байгаагүй бидний жишээ чи намайг онгойч сасаг худлаа энийхэд хийчихсэн үе гэх мэт амлыг би жинхэнээсээ инээдтэй гэж бодсон шүү. Тэр өдөр буруу хүн дээрээ бочсон байсан юм аа. Ой, Помни чи надад жоохон туслана гэж байх уу? Туслахгүй гэсэн ч би ойлгоно л доо. Зүгээрээ. Уучлаарай. Би юу харж байгаа мэдэхгүй байна. Тэр доор бид Клонк зөвлөлийн нэг хэсгийг авч бирж байхыг харсан. Одоо санав уу? Аа тий. Сануулсанд баярлалаа. Хоёулаа ч ийм юмд сайн биш юм а тийм үү? Юу вэ? Манайхаан Жакс! Зүү бол энэ нүхэнд байна. Янзын. Капма ямар шүү байна? Хэлсэн өнөөд энийг үгээд уурлан л битгий байгаасай. Өө цаадах чинь сайн байлээ. Ингээд өөрийг нь ийм хөөрцөн байхыг нь харж байгаагүй юм шүү. За тэр ухаан санаагаа бүрэн алдаагүй нь сайн хэрэг юм даа. Нээрээ танд энийг өгч ирээ гэсэн шүү дээ. Оо! Шавь чинь эд цуглуулга. Нэг юмны үүр бололтой. Хүн байна уу? Рагата нэр чинь мөн биз дээ? Энд байна. Юу хардаа би чамайг энд үлдээе гэж бодоогүй шүү. Би зүгээр л миний гарыг л хар л даа. Би юу хийхээ мэдээгүй. Зүгээр дээ. Чиний яг одоо хийх ёстой зүйл чинь бол Кенийг олох, тэр л намайг засаад Капмогийн асуудлыг шийдэж чадна. За. Гэхдээ би түүнийг хаанаас олох вэ? Аа, би сайн мэдэхгүй байна. Зүгээр л өөрийг нь дуудаад явахаас өөр арга байхгүй л байх. Аа, за ойлголоо. Би аваад ирье. Чи эндээ байж байгаарай. Эндээс хөдөлж чадах ч штэ тэр бол мэдээж. Түр хэлээгээрэй. Би удахгүй ирнэ. Амлаж байна. Ойлголоо. Юу л даа Помни. Эхний өдөр чинь ийм аймшигтай байгаад уучлаарай. Аа, юу битгий санаа зов доо. Нөгөө би яваад Кейнийг л аваад ирье. Хүн байна уу? Кейн! Бидэнд асуудал гарлаа. Кейн? Glowing хатны үүрэнд зүсээ үзүүлж зүрхэлдэг та нар юу гэж дурд адгуусан вэ? Аа, чи ийм юм байсан юм уу? Уг нь чи хүнд ийм шижигэн заваан юм үзүүлэхээсээ өмнө эхлээд зөвшөөрөл авч болно доо. Ямар жигшмээр юм бэ? Чалчаа туулаа чи язгууртан намайг яаж дурамжилж чадаж байна? Йоо, адил язгууртан би танаас өчүүхэн зүйл хүсэх гээд. Ой, хардаа Зүбэл байна. Сайн уу, Зүбэл? Аа, туслаач дээ тэнгүүтээ. Бүдүүлэг юм бэ, Зүбэл? Тусламааргүй санагдчихлаа. Аа, би дандаа л ялагдах. Тийм ээ. Барьж та. Оо. Хүү, хинэр таам юм. Аа, зүгээрээ. Нугдах хэрэгтэй, нугдах хэрэгтэй, нугд. Бурхан минь, Кейн хаана байгаа бэ? Гинхэн унгалаг амьтад та нарыг ертөнцийн бүх зүйлс glowing байх ёстойг ойлгохгүй байна уу? Би бол glowing, та нар бол glowing, бурхан бол glowing. Энэ ямар тэнэг юм бэ? Гэхдээ чи үзээд л байна штэ. Би энэ адал явдал үзэх гэж ирсэн юм биш. Би тэр дээр байгаа юм. Оо, ашгүйтэй чи зүгээр байна. Чи тэр дотор шоу нэвтрүүлэг үзээгүй биз? Аа, би та юу яриад байгаа юм бэ? Юу болоод байна? Кофмол штэ санаа зоволтгүй. Кофмо галзуурчихсан юм уу? Үгүй ээ, Кофмо зүгээр. Чиний зөв одоо эндээс яаж гарах юм бэ? Манайхан тийш ардаа. Аа. Бүсгүй чи тэглээд. Үгүй ээ, би яагаад тэгэхээр. Хүлээ. Помни өөрөө байхгүй юм уу? Энэ бүгд тэрний төлөө байгаагүй лөө. Дуугүй бай. Урсдаг шат сонсохгүй байна. Оо, Бабо! Чи яаж намайг яг энэ өгүүлбэрийг дотоосоо сайн мэдэх юм аа? Юу вэ? Цоохор цаган дээр минь сэрэмжтүүлэг ирлээ гэж юу? Яна, энэ нэг огторгуй дарсан байна. Миний сюрпризийг мэдчихнэ. Буцаад ирлээ. За, энэ авир чинь юу болоод өнгөрвөө? А тийм, миний хийсэн ажил. Кэйн! Кофмотыг кофмотизм явагдаад гажигдчихлаа. Кофмо хажигдсан. Яагаад энэ ч надад хэлээгүй юм бэ? Ингээд чи зойлгоо орлоо. Кофмо зүгээр л ингээд бууж гэсэн ихэд итгэхгүй юм. Юу л да муугаар хэлээгүй шүү ахаа. Би таныг солиорох дараа чи юу гэж бодож явсан. Баярлалаа. Ингээд Кингерт ерөөсөө итгэж болохгүй л гэдэг нь харагдаж байгаа юм да. Би маш би удаж байна. Оп. Гарах хаалганы тухай худал хэлсэнд намайг уучлаарай. Та нарын гарц болохыг ямар их хүсэж байсныг мэдсэн л дээ. Дааж. Хаалганы цаана юу бүтээж тавихаа бодож олж чадаагүй байсаар бүрэн хийж чадаагүй үлдээчихсэн. Бас та нар миний дуусгаагүй бүтээлээ харуулах дургүйг минь мэднэ дээ. Огторгуйд гаргах аюултай учраас би дургүй. Ямар ч та Glowing албаныг барсан бол тэ адал явдал дууссан гэж үз дээ. Шагнал болгож манай ахлах тоогооч Бобоос та нарт амтат зоог бэлтгэсэн байна. Жормын хэрэг сэтрээгүй хайраараа хэлээ. Нээрээ аймар өлссөн байх чинь ээ. Чи нэг ч юм хийгээгүй штэ. Тэгээд юу гэж өлсөж болдог юм байгаа зү. А, тийм ч биш л дээ. Учир нь бид энэ ертөнцид идэж, уух, унтах шаардлагагүй. Тиймээс энэ дагаа дижитал хоол нь ямар ч шим тэжээлгүй зүгээр л хоол амтлах дуураймал мэдрэмжийг өгдөг. Йой, мэдлэгээ гайхалчих юм аа. Хэзээ дижитал ертөнцийн мэргэжилтэн болсон юм. Юуны мэргэжилтэн?